Африкийн улс орнуудын зээлжих зэрэглэлийг тогтоодог 3-5 агентлагийн нэг болох Moody's өнгөрсөн баасан гарагт манай улсын рейтингийг C ангилал болгон бууруулснаа мэдгдсэн. Тэгвэл өчигдөр Монголын томоохон 7 банкны зээлжих зэрэглэлийг дахин бууруулснаа албан ёсоор зарласан байна. Тодруулбал Монголын арилжааны 7 банкны орон нутгийн валютын урт хугацааны хадгаламжийн үнэлгээг B3 гэсэн ангиллаас C1 болгон бууруулж, тогтвортой төлөв байдлын үнэлгээг CAA1 болгон бууруулад байна. Эдгээр 7 банкнд Богд банк, Капитал, Голомт, Хаан, Төрийн банк, Худалдаа хөгжлийн банк, Хас банк гээд Монголын томоохон банкуд багтаж байгаа юм а. Түүнчлэн энэхүү агентлагийн зүгээс эдгээр 7 банкны гадаад валютын хадгаламжийн зэрэглэлийг CAA1 вэсник CAA2 болгон бууруулад байна. Харин эдгээр банкны ирээдүйн төлөв байдлыг тогтвортой хэмээн үнэлээд байна. CAA1 зэрэглэл нь санхүүгийн чадамж муу, эрсдэл өндөр гэсэн ангилал бөгөөд манай улсын зээлжих зэрэглэл болоод 7 банкны зээлжих зэрэглэл ийхүү тус үнэлгээнд багтаж буураад байна. Монгол улсын зээлжих зэрэглэлийг B3 гэсэн ангилаа CAA1 болгон бууруулсан Барбадос, Беларусь улсынхтай адил түвшинд хүртэл бууруулсан Moody's-ийн тогтоодог зээлжих зэрэглэл дотроо хамгийн муу зэрэглэлийн нэг ангилал юм а.